Өнөөдөр бүгдээрээ Библийн шинэ гэрээний Эфес номыг цаашаа үргэлжлүүлэн суралцъя. Эфес номын 4-р бүлгийн 1-16 дугаар ишлэгийг бүгдээрээ хамт үздэг юм. Бид нар эхний 3 бүлгийг үз дууссан байна. Одоо энэ 4-р бүлгээс эхлээд эзэн бидэнд яг юу хэлэх вэ гэдэг бүгдээрээ бас зүрх сэтгэлээ хүлээн авцгаая. Тэгвэл би 1-р бүлгийн биш 4-р бүлгийн 1-16 дугаар ишлэл энэ 16 ишлэл байгаа. Энэ 16 ишлэлийг бүгдээрээ хамт уншинаа. За та нар гаргасан уу? Байгаа юу? За. За өнөөдөр бүгдээрээ жоохон өрмөс маягаар уншия. Ер нь зарим хүмүүс бол байнга тэгж уншдаг байгаа. Харин манай чуулганд номлож байгаа хүмүүс маань өөрөө Библийн ишлэлээр нь уншаад авчдаг. Харин энэ удаа би нэг ишлэл та нар нэг ишлэл гэдээ ингээ явъя заа юу. Тэгм учраас бүгдээрээ сайхан хөлдөө мөрний хэмжээний цаа авч байгаа. Хамраарыг үнзгий амсгалж байгаа тийм үү? Сэтгэл санаагаа билж байгаа, төвлөрч байгаа унших нь шүү дээ. За бидний Библийн ишлүүд маань жоохон жоохон зөрнө. Зарим та нар 2004 оных ялангуяа та нар гар утсан дээр 2004 он байж магадгүй. А 2013 оны бас юуч байгаа л да Библи аюун дээр гар утсан дээр бас байгаа. А тэгээд юун дээр болохоор жинхэнэ Библил дээр жинхэнэ Библийн цаасан Библи хэлж байгаа шүү дээ тийм үү? За жинхэнэ Библил дээр болохоор 14 оных биш 2004 эсвэл 2013 он байж магадгүй. За би нэг ишлэл та нар хэдийн ишлэг нөө? Нэг ишлэл. За бүгдээрээ сайхан уншицгаая. За анхаарлаа сонсгоё. Ийм та нар дуудагдсан тэрхүү дуудлагада зүү зөгстэй явахыг эзний хоригдлыг би хичээнгүлэн ятгая. Амар тайвны холбоосон сүнсний нэгдлийг хадгалахыг хичээх тун. Та нар нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан. Тэр бол харин Христийн бэлгийн хэмжээгээр бидний хүн нэгүрт нэгүүлсэл өгөгдсөн байна. Тэр дээш гарсан гэдэг нь тэр бас газрын доод хэсэгт буулсан гэдгээс өөр ямар утгатай байна? Тэр заримыг нь нэлж, заримыг нь иш үзүүлэгч, заримыг нь сайн мэдээд хөвгөлөгч, заримыг нь хончин ба багш болгосон. Бид бүгд итгэхгүй ба Бурхны хүүхд мэдэхгүй дор нэгдэх хүртлээр төлөвсөн хүн болтой. Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээр ингэх ажээ. Үннийг барьж ингэхдээ харин хайр нь тэргүүн бол түүн өд Христөд бүх талаар талаар өсгөө. Биеийн өсөлтийг бий болгодгоо. Амен. Амен. За хамт уншсан хүмүүстээ маш баярлалаа. Сонсон хүмүүстээ ч гэсэн баярлалаа. Библийг хүмүүс нь Библийг худалдаж аваарай. За эхний 3 бүлэгт бид нар яг юу үзэж байна? Хамгийн сүүлийн 3-р бүлгийн сүүлийн хэсгээс бид нар 3 зүйлийг юу харсан байна? Ямар ч үед эзэн Есүс миний амьдралыг ариун сүнсээрээ дамжуулан захиг болтгоо. Ямар ч тохиолдолд Иесус Христийн хайрыг мэддэг байхаас бид ариун сүнсний хүчээр хүчрүүлсэн Христийн хайрыг зүрхэндээ үндэслүүлэн итгэлээр Бухны өмнө залбирч байхад гайхамшигт харах болно гэдгээр 3 зүйл үзсэн. Гэхдээ ерөнхийдөө эхний 3 бүлгээс бид нар харах юм бол Бурхан бидний төлөө яг юу хийсэн бэ гэдгийг маш тодорхой зааж өгсөн байна. Бурхан юу хийсэн бэ? Тэр өөрийн нэгүүлсэлээр, өөрийн хайраар хэрхэн бидний аврал дуудсан бэ гэдгийг маш тодорхой зааж өгсөн. Бүгдээрээ 1-16 дугаар ишлэлийг Христийн биет нэгдэл гэдэг сэдвээр хамтдаа суралцъя. Библиэд бичсэн байгаа яг энэ сэдвийг Христийн биет нэгдэл гэдэг. Би яг энэ сэдвийн дагуу танартай хуваалцмаар. 1-3 дугаар ишлэлийг бүгдээр харъя. Ийм та нар дуудагдсан тэрхүү дуудлагатай зүү зөгсөө явахыг эзний хоригд би хичээнгүлэн ятгая.
ингэхдээ хайр нь аливаа даруй дүлгүүр зангаар бие бие хүлцэн дэвчиж амар тайвны холбоос нь сүнслийн нэгдлийг хадгалахыг хичээх дүнс. Дөрөвдүгээр бүлгийг Илч Паул юу гэж хэлсэн бэхээр ийм та нар дуудагдсан тэрхүү дуудлагатай зүү цогцтой явахыг хэлсэн. Тэгээ бид түрүүлсэндээ өмнөх 3 бүлэгдэр Бурхны бидний төлөө өөрийнхөө нэгүүлсээр хийсэн бүхнийг тайлбарлаж өгөөд харин одоо түүний хийсэн үйлсийн дагуу дуудагдсан дуудлага дотор бид хэрхэн амьдрах вэ гэдгийг бид цааш. Эзэн биднийг дуудсан. Тэр биднийг мөнх амьдралд дуудсан. Тэр биднийг Христ рүү дуудсан. Тэгээ Христ рүү дуудсан энэ агуу дуудлага дотор хэрхэн зогсолтой явах вэ гэдэг талаар бид мэдэх ёстой. Мэдээж Христ итгэсэн сонш бид нар янз бүрийн гэм нүглийн эсрэг амьдраараа ууж болохгүй, идэж болохгүй, хамаагүй худлаа ярьж, хулгай хийж болохгүй гэсэн ёс зүйн хэмжүүрүүдийг байнга зааж ярьж гисэн. Мэдээж Библи бидний ёс зүйн хэмжүүрүүдийг тогтоод. Хүн бүр өөр өөрийн гэсэн ёс зүйн хэмжүүртэй байдаг. Хүмүүсийн ёс зүйн хэмжүүрийг хинийхэн зөв, хинийхэн буруу вэ гэж мэдэж одоо юу гэдэг нь таньж тайлах нь хэцүү. Тэм өнгөрсөн хугацаанд би бас номлол дээр танаас энийг өгүүлж ясаг танаас санаж байгаа. Зарим хүмүүс худлаа ярих чинь 7 өнөрт нэг удаа бол яах вэ гэж бодоход зарим хүмүүс магадгүй өдөрт нэг удаа зүгээр гэж бодож байна тийм үү. Тэгээ худлаа ярих юм уу эсвэл хулгай хайгдсаар зарим хүмүүс номын хулгай хулгай биш гэж үзэж байгаа бол зарим хүмүүс хулгай бол хулгай гэж үзэж байна. Бид бүгдээрээ ёс зүйн хэмжүүрч шал өөрөөр байна. Өөрөөр ёс зүйн хэмжүүрэлтэй хүмүүсийн хувьд бид нар хинийх нь илүү зүг бай гэж маргах юм бол энэ маргааныг эцэс чадахгүй л тийм эцэс харж чадах. Хинийх зүг байж байх багт хийцүү бас буруу байх хийцүү болно. Яг л бид нар өөр өөрсдийн өнцгөрөөр харж байгаа юм. Бидний ёс зүйн хэмжээс нь хэн нэгэн хүний эсвэл миний эсвэл таны юу гэж бодож байгаа сүйл хамаарч Библи юу гэж хэлсэн бэ гэдгээр суулгах ёстой. Өнөөдөр эзэн бидэнд хэлж байна та нар дуудагдсан дуудлагаан дотор зогсоо амьдраач. Тэгэхээр бидний Христ рүү дуудсан тэр дуудлага дотор зогсоо амьдраараа гэсэн. Тэрээс энэ нь бидний та Библийн багшийн хувьд эсвэл пасторын хувьд эсвэл одоо сүмд үйлчлэж байгаа хүний хувьд зогсоо явах тухай хэлээгүй. Бид бүгдээрээ гэж хэлийм 1-2-3. Бид бүгдээрээ Христ рүү дуудагдсан. Христ рүү дуудагдсан хүний хувьд биднийг зогсоо явах ёстой гэсэн. Заримдаа Христ итгэж хүмүүсийн дунд ийм яриа хэлдэг л бид нар баланстай байх ёстой гэж. Үндэс Христ итгэл гэдэг бол баланстай амьдралын тухай ярьдаг юм. Энэ нь итгэсэн, эс итгэсэн тухай ярьдаг. Бид нар балансын тухай ярих үед бид нар нийгэмд хүмүүс таалагдах тухай ярьдаг болохоос биш. Бид нар Христэд таалагдах тухай ярих нь маш бага болж байна. Бид нар хэн нэгэн хүн таалагдах аливаа зүйлийг үйлдэх үед энийг баланс гэж үзэж байгаа бол та Христийн эсрэг олон зүйлийг бас үйлдэх боломжтой болж энэ орон зайг бий болгож байна. Үнэн дээр бид нар хүмүүс таалагдах гэж амьдрах нь ямар хэцүү вэ гэдэг юм. Та үнэхээр сайн хүн байхыг хүсвэл хэн нэгэн таалагдах хэрэгтэй байна. Хэн нэгэн туяа эсвэл дорж эсвэл цэцгэ таныг ихээ сайн залуу шүү гэж хэлэхдээ өөрийнх нь хувь та таалагдсан учраас таныг сайн эсвэл таалагдаагүй муу гэж хэлдэг. Харин Христ итгэлд ирсэн хүний хувь бид нар хэн нэгэн хүний хувьд сайн эсвэл муу таалагдсан эс таалагдсан гэдэг сэдвээс арай өөр зүйлийг бид харах ёстой. Би Библийн стандарт хэмжүүрийн дотор байна уу эсвэл байхгүй байна гэдэг нь бидний амьдралын хамгийн чухал зүйл юм. Бид нар өөрсдөө Есүсийн хэлсэн Бурхны бидэнд өгсөн бичээсийн дагуу өөрсдийн ёс зүй, өөрсдийн амьдралыг хэмжих ёстой болохоос биш хэн нэгэн туяа цэцгээд таалагдах тааламжаар бид нар энэ амьдралаа хэмжиж болохгүй юм. Есүс Христ бидний дуудлагатай зогсоо амьдраа гэж хэлж байгаа нь зогсоо буюу таалагдсан амьдрал. Христийн хувь, Бурхны хувь таалагдсан амьдралаар амьдраа гэж хэлж байгаа гэдэг бид нар өнөөдөр эндээс ойлгох юм. Бид хизээ Бурхны дуудлага зогсоо амьдарч эхэлдэг юм. Ямар үед яг үнэндээ бид итгэлийн хүний хувьд дагалдагчийн хувьд Христийн өмнө зогсоо амьдарч эхэлдэг. Библиэс руу сурсан учраас нүггүй баха. Эсвэл сүм чуулганд олон жил явсан учраас за бас яг тийм ч бас биш. Яг үндэ хизээнээс эхлэн бид нар Христ дотор зогсоо амьдарч эхэлдэг гэхээр бид Есүс Христ Бурхан бидний төлөө юу хийсэн бэ гэдгийг мэдэх үед мэдсэн үед ухамсарлаж ойлгосон үед Есүс Христ бидний төлөө хийсэн бүхэн бидний зүрхэнд хүрэх үед бид зогсоо амьдралыг сонгож эхэлдэг. Есүс хэрхэн миний төлөө зовлон туулж загламаа цуглуулсан нас барж өөрийн ариун цусаа амиа зориулсан бэ гэдгийг ойлгох үед
энэ их үн цэнээр худалдаж аврагдсан би. Энэ их үн цэнээр аврагдсан би. Хэрхэн бурханд эс таалагдах зүйлийг үйлдэж амьдрах вэ гэсэн энэ сэтгэлээр энэ хандлагаар бид нар зогсоо амьдралыг сонгож эхэлдэг. Христ доторх түн таалагдсан зогсоо амьдрал гэдэг нь бидний сэтгэл хөдлөлтөөр суурилдаг юм аа. Энэ нь бурхан миний төлөө юу хийсэн бэ гэсэн энэ одоо итгэл дээр энэ ойлголтын дээр суурилдаж эхэлдэг. Есүс Христ таны төлөө юу хийсэн бэ? Есүс Христ таны төлөө загламаа цуглуулд насварсан. Есүс Христ таны төлөө итгэл дээр ирсэн. Есүс Христ таны төлөө дашуурдуулагдан зовоогц. Түүний хүмүүс доромжлон гутаасан. Есүс Христийн хүмүүс загламаа дээр цуглахдаа түүнийг шоолж, түүнийг доромжилсан. Есүс Христийн тэрүүн тэр өргөс тэтмийг өмсөхдөө хүмүүс түүнийг шоолж ирсэн. Үнэхээр Бурхны хүү муу юм бол өөрийгөө авраач харий. Түүнийг басамжилж ирсэн. Түүнлөө нулимж ирсэн. Хүмүүс Есүс Христийг биш дээрэмчний сонгож чөлөөлж ирсэн. Харин Есүсийг цовдол гэж хүмүүс олноо хашгирч байсан тухай үед. Маань бид тэр 2000 гаруй жилийн дэвтэ амьдраагүй бид нар өөрсдөө еврей хүмүүс биш Есүсийг цовдсон хүмүүс нь еврейчүүд юм аа гэж хэлж байвал та андуурч Есүсийг цовдсон хүмүүс бид нар юм. Учир нь бидний нүгэл Есүс Христийг загламаа дээр цовдсон юм. Есүс Христ энэ бүхнийг бидний төлөө зориулсан. Тэр хийсэн, тэр энэ бүхний хийхтэй, тэр золиос гаргасан, тэр бидний хайрсан. Түүний хайр нь үнэн дээр суурилгдсан байсан учраас тэр хизээш ухраагүй, бууж өгөө. Тэр хүний махан бие дотор байсан учраас махан биеийн өвдөлтийг мэдэрч байсан. Тийм ч учраас бурхан хамаасаа гуйж байсан. Аа мөн хэрвээ боломжтой бол энэ бэхжээл, энэ зовлон, энэ аягтайг надаас зайлуулаач гэж хүсэж байсан. Харин үнэн дээр Есүс Христ энэ бүхний бидний төлөө амсахтаа, туулахтаа тэр шантраагүй юм. Жинхэнэ эрх зориг гэж юу юм бэ? Өнөөдөр ирчүүд бид нар эрх зоригийн тухай янз бүрээр ойлголтой байна. Эрх зориг гэдэг хэрэг бид нэр нэгдэх зохиж унгаасан, эсвэл нэгдэх хүмүүсийг доромжилсан, дээрлэгсэн, даралсан. Эрх зориг гэдэг хэрэг бид нар юу юугүй ханцуу шумлаад явж очиод мөргөж унгааж, боож унгааж. Эсвэл хинээс хинээс үл имэж ууж идэж агсан зохтуудаа явах гэдэг нь эрх зориг гэж байна. Гэтэл үндэ Библийн дагуу бичээсэн дагуу үзэх юм бол эрх зориг гэдэг нь зөв үнний төлөө зогсхийг хэлдэг. Ямар ч хүнд нөхцөл байдлаар үнний төлөө зогсох гэдэг нь эрх зориг юм аа. Есүс Христийн хайр зөвхөн сэтгэл хөдлөлт байгаагүй. Энэ хайр үнэнээр суурилгдсан байсан учраас тэр үнний төлөө зогссон. Хэдийгээр хэцүү байсан ч хэдийгээр шанал зовж байсан гэсэн доромжлогч байсан ч Есүс Христ үнний тал зогсож тэр загламын үхлийг хүлээн авсан юм. Түүний хийсэн бүхнийг бид мэдэх тусам бидний зүрх сэтгэлээс талархах талархлын болог ундрав. Энэ талархлын гол маань бидний эзний дотор зогстой амьдрахыг бидэнд сануулж биднийг тийш нь чиглүүлдэг юм. Тэгвэл хэрхэн бид дуудлагатай зогстой явах вэ? Гурван зүйлийг энд хэлсэн юм. Энэ гурван чанар бол Христ дотор дуудлагатай зогстой явахд бидний амьдралд нөлөөлдөг. Бидний амьдралыг дуудлагатай зогстой явж гэнэ үү? Эс явж гэнэ үү гэдэг хэмжлэг гурван юмыг энд хэлчихсэн байна. Нэгдүгээр нь юу гэж ярьсан гэхээр даруй байдал бөгөөд дүлгөөн сэтгэл хэлсэн. Инхтэй хайранд аливаа даруй хайранд аливаа даруй дүлгөөн зангаар биеийг хүлцэн төвчиж. Төлөв даруй байдал бөгөөд дүлгөөн сэтгэлээр гэж 2004 оны орчуулгад хэлсэн байна. Зогстой, дуудлага дотор зогстой алхах эсвэл зогстой амьдрах нь төлөв даруй байдал болон дүлгөөн сэтгэлээр химжигддэг юм а гэдэг хэрэг. Дүлгөөн сэтгэл буюу төлөв даруй байдал гэж юу гэх юм бэ? Өөрөө эрх ашигын төлөө бусдыг аливаа зүйл дээр шахаад оруулахгүй байх нь даруй байдал бөгөөд энэ дүлгөөн чанар. Манай монголчууд бидний хамгийн гарамгаасаа хийдэг нэг зүйл юу гэж бусдыг шахаанд оруулдаг. Бид хүмүүсээс тусламж гуйдаг. Найз минь ээ тусалж өгөөч. Туслаач, дэмжээч. Тэгээд ингэж гуйсан дараа тухайн хүн уучлаарай надад боломж байхгүй гэж шилэнгүүд бид нар яадаг гэж ээлтэй л. Ээ. Өдөр чинь хинж мессеж бичээд байн гуцлаад гэрээр нь очиад гэрн гадаа гаргаад ээ. Тэгэд энийгээ бид нар энийг бид нар хэрэгжүүлж ин хийж явахтаа тухайн хүн яагаад зөвшөөрөхгүй байгаа? Яагаад хийхгүй байгаа талаар бид нэх их юм боддгоо. Зүгээр надад энэ хүний тусламж хэрэгтэй гэдэг дээр бид нар суугаад.
Тэгэл бид нар бод энэ мөнгө байгаа л бодод. Мөнгө байгаа чи. Уусараа л авчих. Гэтэл энэ хүн энэ мөнгийг юуны төлөө бэлдсэн, юуны төлөө хадгалж байгаа, юун зориулж байгаа гэдэг нь бид нар нэг чухал биш байна. Тэрийг бид нар асуух сонирхол өгөх. Тайлбарлах нь бүдэр бид нар ойлгох хийч хүсэхгүй. Бачи юм уу? Яг л бидний өөрсдийн минь хүсэл, өөрсдийн минь асуулт хамгийн чухал гэж бодоод. Тэгээ бид нар хүмүүсийг шаханд оруул. Баа. Ээ өгчлөө. Нөө өгөхгүй бид нар ууралт гэсэн үгтэй. Хүсэн юм уу? Нэг 50 цас харамлаад сайн явах чинь харнаа. Юу гэсэн үг юм бэ? Манай сумын нэг залуу ингээ ойчрч яасан юм л юм нэг юм бүтгүүлэх гэдэг. Тэгсэн чи хүмүүс ингээ дурдуун дайж маягс. Тэгэхээр хэлсэн юм л та нар ингээ ойчроо яа гэж. Тэгээд бүтгэж байгаа хүмүүс надад ойчрын дараалын дагуу аваач. Наача ойчрлоод ичтэй хүмүүс. Тэгс дандаа ингээ юмний урдуур нь орж мордог хүмүүс нь уурлж ир гинэ. Чи ямар сүртэй? Сүртэй чи. Тэгэр нэг гуугу Тэг чи би зүгээр ойчрын дагуу л юм аа хийх чинь. Би тэгээ ойчрлооч л гэж чинь бүгдээрээ л адилхан халуун наран зогсоод юмнийг л ойчрч байгаа учраас та нар ойчрлооч гэж. Чамаг сайн явах чинь харна. Би чинь яг босын юмлах. Би гадаа нь машин түлээж ирсэн. Тэр хүн тэнд юм хийж. Тэг үүч хийж явах басна ямар хэцүү юм бэ. Ойчрлооч гэдэгсэн чи юудээс тэгээд тах юм. Чамаг сайн явах чинь харна гэдэг. Гүүгөө их чи ойчрын дагуу би зүг те ойчрын дагуу л би юм аа ярьж ирсэн гэдэг. Тэр ямар хамаатай юм гэдэг. Бид монголчууд бидэнд байдаг нэг тийм шахаанд оролт юмыг заавал өөрийн юмыг биелүүлэх. Өнөөдөр нийгэм төлөв даруй байдлыг дүлгүүн байдлыг сул дорой байдал гэж үзэж байна. Тэгээд ямар ч хамаагүй арга замаар өөрийнхөө хүслийг биелүүлж байгаа үнийг айны хүчтэй юм шүү гэж бод. Гэтэл үндэ Христ итгэгчийн хувьд бид төлөв даруй байдал, дүлгүүн зан бид Христ итгэгч хүний сүр жавхлантай байдал гэж харж байна. Яагаад гэвэл үүнийг хүмүүс танихгүй байж болно харин Бурхан харддаг юм. Бурхан харна таныг. Бурхан таны хэрхэн дүлгөөнд даруй байгааг. Хэрхэн Бурхан таны дотор байгаа энэ даруй зан чанар сэтгэлээс бол хүмүүсийг шахаанд оруулах, хүмүүсийг янз бүрийн хүнд байдалд оруулахгүйгээр тухайн нөхцөл байдлыг орхиж байгааг харагд. Эзэн таныг шагнах болно гэдэг бүү мартаач. Амен. Бид нар одоо л энэ асуудлыг шийдэж, одоо л энэ хүнээс нэг 50 цас авахгүй амьдрал тэр чигээрээ нухж байгаа юм шиг ханддаг. Энэ хандлага маань үндэ бидний дотор төлөв даруй байдал, дүлгөөн зан чанар төлөвлөхөд саад болдог. Ямар ч хамаагүй аргаар өөрийн хүслийг биелүүлэх хүчтэй хүний шинж гэж бүү бод. Харин дүлгөө зан даруй байдал нь Христийн дагалдагчийн сүр жавхлан чанар гэдгийг бол. Хэдийгээр зарим зүйлс бидний хүснээр эсвэл бидний хяналтаас гадуур болдог боловч бид нар сэтгэл хангам баяр хөөртэй байж чадна. Яг тэгвэл бүх зүйл хяналтандаа байдаг. Эзэн бидний тал байгаа учраас. Эзэн таны тал байх үед таны иргэн тойронд болж байгаа бүх зүйл таныг нураагаад, таны амьдралыг нураагаад, таныг нураагаад, таныг бурхнаас салгаад бүх юм таны эсрэг болоод тэгэд амьдрал эцэстээ утгагүйгээр төгсөн гэж та бодож байна. Ром номын 8 дугаар бүлэг дээр ийцэн Паул ичээр дамжуулж маш тодорхой Ром хотод бичсэн. Загтал юу ч бичсэн гэж. Юу ч бидний Христийн хайраас салахгүй маач. Халелуя. Юу ч самэн гүнч өндөрч өргөнч бүх юм. Юу ч тэнгэр ичлэлч бидний Христийн хайраас салахгүй гэсэн. Хэрвээ энэ үнэн юм бол Христийн хайраас бидний юу ч салахгүй юм бол бид бүх юмыг өөрийнхөө хүснээр байлгаж бүх юмыг хяналттай байлгах гэсэн энэ хувийн хэчсэн хандлагаасаа татгалзаж дүлгөөнд даруй байдал суралцах гэсэн. Та нар санаж байгаа би нэг удаа номлол дээр ярьжсэн. Бид нар бурхны дүр тоглоод бид нар жижигхэн бурхан болоод хүүхдүүд яг миний хүснээр байх хэрэгтэй. Иргэн дөрөнд байгаа найзуудуд миний хүснээр байх хэрэгтэй. Бүгдээрээ тэр жижиг бурхны дүр тоглоод яах. Бүгдээрээ жинхэнэ хүний дүр тоглоцох юм байна. Байцхай. Бурхан бурхныхаа дүрд тоглох байг. Хүн нь хүнийхээ дүрд байцгаа юм байна. Амен. За, камсаамнита. Арай гэж амнаас чинь амин дүгийг унгаах юм да. Өөрийнхөө ур чадвараараа л таны амнаас олох юм да.
миний яриг ойлгож байгаа шүү дээ. Манаас өмнө анх удаа ирж байгаа хүмүүс намайг ер нь миний яриг энэ ойлгоход хэцүү байдаг гинэ. Сая өнгөрсөн дор манаас өмнө нэг хүн гэж яг одоо олон жил ярьж байгаа. Анх ирээд таныг энэ гадаад хүн гэж бодоод байсан. Гадаад хүн гэж бодоод байсан. Эй ярьж мэрж байгаа нэг сонь далах малах гээл гинэ. Би надад суултал байвал да мэдээж хүн бүхэн суултал байв. Тэрний нэг суултал байв. Олон суултал байв. Нэг суултал байв. Би ДТ ЖЧ хоёр дээр алдаад байдаг байхгүй дандаа. Энэ сонсголын асуудал байдаг юм шиг. Тэгвэл би яг ДТ эсвэл ЖЧ-тэ үг орчих юм бол санаатагаар яг бодож байгаа ч хэлэхгүй зүгээр ярианы үндэ хэрэг юм бол далах гээл ярьчихсан. Тэгэл хүмүүс боддог гэсэн айн гадаад хүн байна л гэж боддог. Ой яа та гадаад хүн байна гэ бодоод өнгөрч байгаа их юм да. Энийг юм юусе итгэгээгүй шин намайг чинь. Тэ Монгол хэл мөнхөр сайн сурсан хүн байна гэ намайг машинасаа буулгаж ирсэн. Би Монгол гэж хэлээд нэмэр өгсөн. Та үнэхээр сайн сурч. Иргэний үлгээ өдөр хөксөн чи та нар худалдаа авна шүү дээ гэсэн. Ийм л юм байна. Бодит юм. Хоёрдугаарт нь. Эхлээд нь бид нар яг эцний дуудлага зогсолтой амьдрахад нэгдүгээрх бид нар бодох ёстой зүгээр надад дүлгүүн зан даруу байл байна уу? Бид нар харах ёстой. Бид нар өөрийн их ашигтай хүн бусдыг шахаанд оруулж байна уу? Хаана бодох ёстой. Дараагийн зүйл юу гэж хэлж байна гэхээр бие биенээ хүлцэн дивчээрэй гэсэн. Хайр дотор бие биенээ хүлцэн дивчиж гэсэн. Бид хүн суралцах ёстой. Яг л бид бурхны гэр бүлийн гишүүн болсон бидний амьдрал тохиолдож байгаа ямар ч буруу муу зүйлс нь бүгдийг Христ дотор нэгтгэсэн бурхны зорилгын эсрэг зогсож чадахгүй. Амен. Энэ их урт үйлбэр учраас та нар зандын дундаа алдчих шиг болно тий. За би дахиж шинжилнэ. Бурхны гэр бүлийн гишүүн болсон бидний амьдрал тохиолдож байгаа ямар ч муу буруу зүйлс нь Христ дотор бүгдийг бүхнийг нэгтгэсэн бурхны зорилгын эсрэг зогсож чадахгүй юм аа. Бас л урт үйлбэр. Тэгтээ одоо ойлгомжтой тийм үү? Би нэг хүлцэн төвчээрээ гэсэн. Бид нар төгс хүмүүс биш, амьд өгсөн төгс хүн биш. Амьд өгсөн пастор төгс хүмүүс биш. Би тэр бүр сайн мэдчихэж байгаа. Би өөрийнхөө ч гэсэн илүү хүн хүнээс илүү сайн мэдчихэж байгаа. Харин эзэн Христ дотор, Бурхан Христ дотор бүгдийг нэгтгэх гэсэн Бурхны энэ зорилго биелэх болно, биелж байгаа. Бидний амьдрал, бидний эрен дор, бидний харилцаанд болж байгаа ямар ч муу буруу зүйлс байсан Бурхны зорилгын эсрэг зогсож чадахгүй. Бурхан өөрийнхөө зорилгыг биелүүлэх болно. Амен. Бид нар төгс биш. Бид нар биеийнхээ өмнө алдаа гаргадаг. Бид нар буруу зүрх ярьдаг, буруу зүрх сонголт хийдэг. Харин бичээс юу гэж хэлсэн бэ гэхээр тэмчээс биеийнхээ хүлцэн дивчээрэй гэсэн. Яг энэ хүлцэн дивчих гэдэг үгийг бас яг грек хэлэндээ энэ нэг утга агуулдаг нь ямар утга гэхээр буруу муу зүйлийн эсрэг өшөө авахгүй байх, удаан авах гэсэн санааг агуулсан байдаг. Харин бид нэг ихэнх тэгээд чи яаж ч би тэгж шатсан. Чи надаас нэг хатгыг авал би чамд хоёр хатгыг авах шүү дээ. Чи надлуу гурван үг хэлвэл би чамд таван үг хэлнэ шүү. Харин эцэм юу гэж бидэн заасан гэвэл бузар муугаар биш, бузар муу сайнаар дийлэрэй. Бүгдээрээ хажууд байгаа хүмүүс хандаад хэлэхгүй уучлаарай би төгс гişээ. Ба ер нь бол нэг уучлах гоох юм биш л дээ. Юу нэг уучлах гоо гэдэг нь төгс. Бид нар нэг төгс байх гэж хичээх тусмаа харин өстө дэмий юм болдог. Байгаараа бай. Харин эзний сүнс дотор өсөж хөгжихийн төлөө өөрийгөө анхаар, өөртөө анхаарал. Тэгэхээр бид нар хүлцэн төвчих гэдгийг юу гэж ойлгох вэ гэвэл уучлах, өгөөмөр сэтгэлээр хандах гэдэгээр ойлгож байна. Бид нар энэ үед тэр хүнээс болоод би тэгчихлээ. Тэг өнгөрсөн бүтэн цагийн номлолтөөр би хийжсэн. Нүгэллээ гимших гэдэг маань яагаад нүгэл үлдсэнээ тайлбарлах цаг биш, харин хийсэн эсэхийн тухай ярьж байгаа. Хийсэн бол уучлаарай гэж Бурхны өмнө гимших хэрэгтэй. Хийгээгүй бол зүгээр эзэн талархан эзэн минь хамгаалсан баярлаа гэж хэлээрэй. Бид нар оо манай удирдахчаас болсон. Тэрнээс болоод би ийм боллоо. Иннээс болоод би тэгж амьдралаа. Сүмийнхэн чинь бүгд шал худлаа юм байлаа шүү дээ. Эцэг өөрийнхөө үгийг бидэнд хэлж. Та нар бие биенээ хүлцэн дивчээр яагаад гэвэл төгс биш хүмүүсийг эзэн дуудаад төгс нэгэн өөрийнхөө ажлыг бидэнд хийж байгаа.
Тийм учраас бид ойлгох хэрэгтэй. Бид нар Христийн бие дотор, Христийн дуудлага дотор бид нар зогсстой амьдрахыг хүсэж байгаа. Бид нар биеийгээ төвчл сурах ёстой. Бид нар биеийгээ уучлах сурах ёстой. Бид нар биеиндээ тойрч боломжийг өгсөх. Гуравдугаарт нь бид нар хэрхэн дуудлага дотор зогсстой амьдрах вэ? Амар тайвны холбоосон сүнслэг нэгдлийг хадгалахыг хичээх юм. Амар тайвны хүлээс дотор сүнслэг нэгдлийг хадгалахыг хичээх юм. Энэ даруй дүлгөөн бие бинийгээ уучлах хандлага маань сүнслэг нэгдлийг бий болгодог гэсэн. Энэ бол сүнслэг юм нэгдэл. Тиймээс энэ ямар нэгэн бүтц эсвэл урсгал чиглэл байгууллагаас болж эв нэгдэл тогтцдгийм бишээ. Хэрэв бүтцээс эв нэгдэл бий болдог байсан бол өнөөдөр дэлхий даяар ямар гайхалтай эв нэгдлүүд бий болсон байх вэ? Ямар ч бүтц, ямар ч урсгал чиглэл сүлжээ байгуулах нь эв нэгдлийг тогтоод. Харин энэ нэгдлийг ялангуяа Христийн бие доторх эв нэгдлийг сүнсний эв нэгдэл гэж хэлсэн. Эзэн өөрийнхөө сүнсний нэгдлийг бидний дотор өгсөн. Энэ эзний сүнс энэ нэгдлийг бий болгодог бөгөөд үүнийг бид таньж, мэдж, мэдэрч энэ эв нэгдлийг бид хамгаалж байна. Сүнсээр бүтээгддэг гэдгийг хэлж байна. Эв нэгдэл Бурханы сүнсээр бүтээгдсэн юм аа. Амин гол сүлжээ чуулган амьд сүм маань анх 2000 оноос ер нь нэгдсэн байна л. Яг аль юусаар. Гэтэ 99 он Талиуас төр хурж ирээд бид нартай уулзсан. Манай сүмд хуржсан, танилцсан. Тэгээд асын хараага хуваалцсан, ярьсан. Тэгвэл үндэ бид нар яг нэгэн сүнслэг гэр бүл болж нэг энэ ив нэгдэл дотор бий болсон учир шалтгаан нь Бурханаас бидний дотор үүссэн сүнсийн хараа зориг байсан. Библийн дотор Бурханаас өгсөн ариун сүнс өгсөн алсын хараа зориг нэг байсан учраас бид нар хамтарч явж ирсгээд маш хялбар байсан. Тэнд бас тэр анх хурдч манай сүнтэй танилцсан байна. Тэгээд яг танилцаад ядах юм байхгүй шүү дээ. Манай бид нар шинэ фотоолт хийсэн. Тэгээд фотоолт орлоо хэдэн хүн байжээ харлаа. Тэгээд хамтрагийн батуу пастор нь байлаа. Тэр хүн юм ярьлаа. Тэгээд би англи хэл гэж хэлсэн. Хитцүү хитцүү. Стэн биерэл юмнуудыг ойлгуулаад тэгээд Төндөөсөр надаас асуугаад тэгээд би яаж ойлгоод байгаа нь сүнсээр ойлгоодсэн шүү. Тэгэл яаж яриад байгаа нь тэгэл ярьсан гэдэг юм. Яг го зарим нэгэн чухал үе дээр манай сүмийн зарим нэгэн англи хэлтэй хүмүүс олон бос хүмүүс тайлбарлаж ирсэн баха, орчуулж ирсэн баг. Одоо яг би сайн сам. Тэгээд Төндөөсөр надад юу гэж хэлсэн гэдэг надад нэг имейл явуулаад тэгээд тэр имейл дээр гол хэлсэн санааг ихээр яг биднэрийн хараа, алсын хараа адилхан байна. Тийм ч бас бид нар хамтраад биеиндээ дэмжиж би та нарыг бас дэмжмээр бүгд тэ яг адилхан алсын хараа дотор хамтдаа ингэж эзний хаанчлаг тэлжтэй. Яг л та нар яг нэг зорилгоо төлөө байгаа ч. Яг энийх нь дараа нь бид нар бас тухайн үедээс маань сумын хитэн өдрөс хоорондоо яриад яг яах вэ, нэгдэхгүй нэгдэхгүй гэж ярьж байгаа. Тэгээ би хариу юу гэж хэлсэн гэхээр за би танаас өнд очиж үзье гэсэн. За танаас өнд очиж үзье. Аа Монголч бид чинь том шүү. Аа яг 20 үнтэй нэг жоохон тэг хитэн нөхдүүд подвол байгаа мөртлөө. Америкт байгаа сүм танд хэлээ та нарыг үзмээр байна. Тэгж байгаа шиг тийм. Тийм хөнгөн хумгаа юм хийхгүй шүү. Ер нь нэг ийм л юм байна. Тэгээ та урилга явуул. Тэгээ би одоо вид ми заваад очив. Тэгээ би яасан гэд надад урилга ирсэн байгаа. 99 оны 12 сар. Тэгээ би эхний визэнд орсон гараагүй. Хоёр дахь удаа визэнд орсон гараагүй. Тэгээ гурав дахь удаа визэнд орох гэж зогсчихсэн. Тэгээ би эзнес залбирсан юм аа. Эзэн минь. Үнэхээр тэр тонилуу гэдэг хүн, тэр амин гол гэдэг сүлжээ энд бид нэр хамтрах нь таны хүс мөн бол тань виз гаргаж өгч. Хэрэв виз гарахгүй би зөв мартын би өөрөө явж байгаа замаараа цаашаа явъя. Виз гарвал энэ таны хүс гэж би ойлгоод. Тэгээд эсний өмнө залбирч гуйж зогсны дараа нэг юм ойлсон. Намайг яг пастор гэдэг тодорхойлсон бичиг байхгүй байсан. Мэдээж манай сүмийн бичиг байсан. Бид нэг төв бүртгэлгүй учраас зүгээр нэг цагаан цаасан дээр ямар ч лого мого юу ч байхгүй зүгээр батууд л амьд сүмийн пастор гэсэн. Тэгээд ямар их ч тэрийг тоохоо ер нь тийм эс. Тийм бичгтэй би явж ороод исэн байгаа байхгүй тийм үү. Тэгмэд би яа нэг албан ёсны байгууллага намайг тодорхойлох гэсэн байна. Тэгээд евангелийн хэсгээр яриад тухайд ариун бол пастор гүйлгэх сахилт байсан. Арим бол татраж шүү дээ. Миний найзтай нэг пастор мөнгөнд тодорхойлт хийгээд өгөөч гэв. Тэгээд тэндээс аваад тэгээд бас нэг өөр нэг байгууллагаас аваад ингээи хоёр байгууллагаас тэр бичгийг аваад тэгээд яг тэр би ойчрж байгаад ойчрохоор явчихсан шүү дээ. Тэгээд яваад явж бичгүүдээ цуглуулад ирсэн чинь харуул нуучлаараа хүний таг үдсэн явцгаагаараа тараараа. Тэр нь яг 2000 онд дөнгөж гарцсан. Тэгээд тэр хурал нь болохоор яг ихний 7 онд 2 онд байсан.
Тэгээ би эсээс асуусан эцэг минь та өөрийн хүслийг биелүүлдэг чи тээ таны хүс. Энэ одоо миний хэлсээс гараад явчихсан шүү. Одоо би юу гэнэ юм? Би ямар тэр одоо нөгөө нэг монголлоороо тээ монгол цангаараа нөгөө нэг харуулсан ээ гэхүү. А монголчууд бол тэгээ бид нар бол юу нэгдэг гэж тээ. Тэгээ би зүгээр эзэн дөрхөөл агш. Тэгээ бүх хүн явсан би ганцаар тэнд байгаад эцсийн хөтөл байв гэж бодсон. Тэгсэн хаалга гонгоос нь харуулсан гэж заасан нэг хүн орчих гэсэн. Угаас ганцаараа байсан. Тэгээ би ороод материал өгсөн чинь нөгөө эцэгний авангуута констант хараад нэг шараа тэгээ за маргааш 5 цагаас виза аваарай. Ингээд хийсэн нь тэр би энэ эцэгний өөрөө л хийж байгаа ажил. Тэмээ. Бурхан өөрийнхөө ийг нэгдлийг өөрийнхөө ажлыг өөрөө л хийд. Тэр бидний зүрх сэтгэл бидний бэлэн болсон яг тэр цаг хугацаа түүний хувьд Бурханы хувьд чухал. Бид нар замдаа бэлэн болоог нь мөртлөө бид нар ингээд гүрийгээд Тэгэд эцэг үд талга нээсэн би очисон. Тэгэд инээтээ би чинь тэнд англи гэж юу авах таасан. Үнэн хэцүү шээ. Ер нь мэдэхгүй шахав шээ гэж. Тэгээ нэг юм бичсэн. Тэрийг нэг хинээрэн чөлөө маа нэг англи хэлдэг үнд биччихсэн ба. Тэгээд тэрийг манас өмнө танилцуулгаад this is our brief introduction гэдэг нэг юм бичсэн. Тэрийгэ чэйжсэн. Нэг 12 дэн өгүүлбэр чэйжсэн. Тэгээд нөгөө сурлынх нь өмнө гараад тэрийгэл уншин дөө чэйжэрэл зөөсөн. Аргын мутабр гэсэн гэж байгаа юм шиг тэр чинь. Үг хэлэг мэлэг гэдэг аюултай шээ гэсэн. Тэгэд их инээтэй нь үхэр би ингээд англиар өөрийнхөө чадж байгаа хинжээрээ ярьж ш тэр. Тонлуу хостоос өөр нэг ч хүн ойлгохгүй байсан. Ганц ойлгодог үнэн тонлуу хост. Би ч англиар яриад байгаа ш хүмүүстэй харьцаад байгаа хөх. Тонлуу хост үнэн орчуулаад байгаа ч юм. Тонлуу хост нь надлаа ярих би ойлгоод байгаа. Өөр хүн юу гэдэг нь ч ойлгохгүй энэ үгэд байгаа юм. Одоо энэ одоо хүмүүс чинь гэл өөр. Нэг юм л юм болсон шүү заяа. Түүхийг эргэж өгөхгүй. 20 жилийн өмнө бид нар 18 онд 20 жилийн өмнө болно ш тэрэн дээр илүү гоё гоё юм ярьлаа санагдсан. Тэр үртэл одоо нуулаа ш. Ингээд бидний хамтын ажил үргэлж ихэлсэн. Өнөөдөр хамгийн гол хүчтэй зүйл бол анх бид нар нэг сүм байсан одоо 37 сүм байна. Бид нар гадаад болон Монгол бид нар 37 чуулган байсан. Зарим хүмүүс бидэнтэй хамт Алицны оршин тогтнож байсан сүм чуулганд бидэртээ нэгддэг хамгийн гол хүчтэй дорж байна. Бид нар хамт нийлдэг нэг л зорилго байдаг юм хэрэг бид нар нэг хараа зорилго байгаа учраас нэг сүнс нэг хараа зориг бай. Энэ нэг хараа зориг дотор бид хамтдаа Иесний хаанчлыг биелүүлэх бүтээ гэсэн хүсэл байв. Зарим хүмүүс ч гэсэн буруу ойлгоод байна. Бид нэг Америкаас нэг их мөнгө аваад тэр мөнгөөрөө сүм чуулгануудыг бодлож яваад өөрсдөө нийлүүлээд байна гэж боддог. Би энэ сүмийнхаа итгэцэр гişүүд би танаас юу нөх вэ? Надад ийм хүн маш олон удаа тохиолдсон. Хамгийн сүүлд намайг завханд очиод завханы сүмүүдээр яваад 300 мянган төгрөг амлалт сүмүүдийг сүлжээндээ нэгтгэж нэгтгэж яана гэсэн үг байсан. Яриа гарсан. Тэгээд тэр пастор надаас асуусан ба пастор та завханд очиод сүмүүдийг пасторуудыг 300 мянган төгрөгөөр сүмдөө өөрийнхөө сүлжээнд удирдлага доороо нэгтгэж оруулсан юм уу? Тэгээд би сэтгэл жоохон таахгүй байсан л да. Надад таалагдав. Яг тэрийг ярьсан үн өөрснөө тийм яриа үүсгэсэн хүмүүс нь адилхан үлч хийдэг хүмүүс байсан. Тэгээд би хоёр хариулт өгсөн. Нэгдүгээрт нь Надад тэг хүнд илүү өгөх 300 мянга шалга. Йоо. Бид нэр сүмийнхаа хүмүүсийн ажиллаж байгаа тоог нь сумдхаа цалингийн өгч чадахгүй ингээд явж байгаа. Юун 300 мянга илүү байна. Тийм мөнгө байвал сайн. Хоёрдугаар би завханд амьдралдаа нэг ч удаа очих үсэг байна. Тэгээ намайг завханд очисон явж гинэ гэж ярьсан. Тэгэхээр бид нар юм хийж байвал хүмүүс янз бүрээр ярьж байна. Тэгээ манай чуулганд манай сүлжээнд нэгдсэн зарим нэгэн пасторууд дээр зарим хүмүүс очиод Асууд гинэ. Батуул чамд хитэн дүгээр амлсан байх чи. Тэгээ нөгөөдөл нь юм амлаагүй шээ гэхээр хаа хотлоо яриад байгаа гэх юм. Ямар харамсалтай юм өнөд. Яг үндэ бид нар өөрсдөө харж байгаа өнцгөөс л юмыг боддог. Үнэн дээр өнгөрсөн жилүүдэд өнгөрсөн ялангуяа сүүлийн ганц 2 жил амьдгс юм маань сарын зарцуул дандаа хасах байга. Ихдээ үйлчлэл мөнгөөр хийгддэг юм бишээ. Үйлчлэл эзний сүнсээр хийгддэг. Бурханд итгэсэн итгэгчдээр хийгддэг юм аа. Бид нар мөнгө байгаа учраас хийдэг юм биш. Мөнгө байхгүй байхад энэ чуулга ихэлсэн. Өнөөдөр хүртэл оршин тогтнож байгаа. Цаашлаа ч гэсэн явах л болно аа. Бидний гол хараа мөнгө юм уу санхүү байд. Бид нар Бурхан биднийг юун дуудсан бай тэр дуудлага дотор зогсцоо явахыг бид суралцаж, сурж, бас гэрчилж Бурханы хамтын төлөө алхаж байгаа. Тэгвэл анх нөхтөн.
өнөөдөр эзний үйлчил, эзний бидэнд өгсөн дуудлага дотор бүгд Христ руу дуудсан дуудлага дотор зогсоо алхацгаая. Зогсоо алхахад мөнгө, санхүү ямар ч хамаагүй. Энэ нь харин бидний зан чанар, бидний төлөвшөлт байх болно гэдэг бүхэн мартаа. Дараа нь бүгдээрээ 4-р бүлгээс Мөн 4-р эшлээс 12-р эшлэл хүртэл бүгдээ харъя. Чуулганы ивлэглийг бүрдүүлдэг хүчин зүйлсийн тухайд өгүүлсэн. Тэгэхээр Христ өөрийнхөө сүнсний нэгдлийг бидний дунд өгсөн. Энэ сүнсний нэгдлийг юу бидний дотор бий болгох юм бэ гэдэг бүгдээ харъцгаая. 4-р эшлээс. Та нар дуудлагынхаа нэг л найдварт дуудагсны адил нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан байна. Тэр бол бүгдийн эцэг бөгөөд бүгдийн дээр бүгдээр дамжин бүгдийн дотор байх юм. Харин Христ бидний хэмжээгээр бидний хүн нэг бүрт нэгүс өгөгдсөн байв. Энэ хэлж яг бидний дунд байгаа ив нэгдлийг бий болгодог, сүнсний ив нэгдлийг бий болгодог зүйлс хэлж. Энэ юу гэж нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан юм аа. Бид адил зүйлсийг хуваалцдаг юм аа. Бүгд хажууд байгаа хүмүүс бид нар адилхан зүйлийг хуваалцдаг. Энэ хуваалцдаг зүйлс бол бидний дунд ив нэгдлийг, сүнсний ив нэгдлийг бий болгодог. Христийн дотор бид нэг бие, нэг сүнстэй, мөн нэг итгэл, нэг баптизмтэй, нэг бурхантай байх гэдэг нь энэ бидний ив нэгдлийн хамгийн гол учир шалтгаан. Бид нэг л зүйлийг хамтдаа хуваалцдаг. Бид ялгаатай хүмүүс. Бид маш их ялгаатай хүмүүс. Бид өөр хүмүүс. Зарим нь түргэн уурддаг, түргэн инээдэг хүмүүс байна. Зарим нь түргэн ярьдаг, түргэн боддог хүмүүс байна. Зарим нь уддаг, удаан хүмүүс байна. Бид янз бүрийн хүмүүс. Бид өөрсдийн ялгаатай байдлыг ярих юм бол хэзээш нэгдэж чадахгүй. Улс төрийн хувьд бидний үзэл бодол өөр. Энд зарим нь ардын намыг дэмжиж байгаа, зарим нь ардсан намыг дэмжиж байна. Зарим нь ногооны намыг, эсвэл өөр ямарч нам байдгийг, аль нэг намыг, зарим нь аль намыг дэмжихгүй бүгдийг нь үзэн яддаг. Зүгээр л ингээд мөрөөрөө яваад залбирч яд болно гэж бодож байгаа. Тэгэхээр бид нар бүгд өөр өөр үзэл бодол. Бид ялгаатай байдлуудаа нэгтгэх гэж оролдох юм бол энэ амьдрал цаг хугацаа өгөх. Харин энэ ялгаатай байдлуудаас нь илүү үнцэнтэй зүйлс байгааг бид сайн уншлаа. Ямар ч ялгаа байсан. Улс төрийн нийгмийн боловсролын ямар ч ялгаатай байдал байсан. Харин энэ бүх ялгааг давж чадах илүү үнцэнтэй зүйл бол бид нар нэг бие гэдгээ мэдээч. Бид нар нэг сүнстэй гэдгээ мэдээч. Бид нар нэг итгэлтэй гэдгээ мэдээч. Бид нар нэг баптизмтай гэдгээ мэдээч. Бид нар нэг бурхантай гэдгээ мэдэх ёстой юм. Энэ нь бидний тун нэгдлэг бий болгодог. Энд би нэг юм онцлоод хэлчихе. Усан баталгааны талаар. Усан баталгааны тал дээр хүмүүс ярьдаг. Жинхэнэ усан баталгаа ер нь сонин усан баталгаа. Энэ бараг усан баталгаа биш гэж ярьдаг хүмүүс байна. Зарим хүмүүс яг жинхэнэ усан баталгааг ярьдаг хэрэг гол очоод ингээд усан ингээд булхаад хийх юм бол бүтэн биеэр орох юм. Энэ бол жинхэнэ усан баталгаа. Яг л Есүс гол очиж хийсэн. Тийм учраас энэ бол жинхэнэ усан баталгаа. Зарим бүр яг Йордан гол очих юм бол жинхэнэ усан баталгаа юм. Туул голын хувьд яах вэ? Зүгээр яах. Гэтэ яах вэ? Бас яг миний дэрэгд бол яах вэ? Гэтэл зарим нэгэн хаана усан баталгаа сүм дээрээ ингээд юм жижигхэн баан дотор хийсэн гэр аа наа чи яад мөн үү? Карантин усан баталгаа болох уу? Зарим бүр яаж ингэ гэж усыг аваад ингээд толгой дээр ингээд тусаад тийм усан баталгаа хийдэг байхгүй. Энийг бол бүр тоохгүй. Тийм мэдрэл муу таймж байдгаа. Наа чи дутуу хийгдсэн байна. Одоо дахиад орно. Бид нэг хэлбэр яриад байна. Агуулга нь хаа байна? Агуул нь одоо ийсэн. Агуулга нь Библи хэлсэн. Библи дээр байна тийм үү? Үнэн дээр усан баталгаа. Энэ бол бэлэгдлийн тухай ярьж. Бид нар Есүс Христтэй хамт үхэж, хамт дахин амьдарч, амьдралынхаа төгсгөл хүртэл таныг дагна гэсэн баталгаа бол бид нар усан баталгаа хэл. Би усан баталгаа яг хэлсэн. Би усан живж мэд шунал мумбааг. Би Йордан голд очиж ирсэн. Хоёр чудаа очисон. Гурван чудаа шүү. Хоёр чудаа. Би гэхдээ усан батлан хийлгэв. Тэнд хүмүүс Монгол хэрэгчээ тэнд очиад хэлгээл хэд юм бэл. Аа, хэвээ гоё очисон. Гоёлоод байна. Нэг л ад хангалттай. Би 93 оны 12 сарын 25-нд усан батлан хийлгэсэн. Би ингээд усан батлан хийнэ гэхдээ би их л юм бодсон. Их л юм болондоо л гэж бодсон. Тэ ингээд тэнгэр мэнгэр загдаад ариунсус нийтээр бууж хэлмээр дуртай шугуун шиг бууж шууж тэгээд Есүс төр яасан шиг би өөрөө баг Есүстэй л адилхан юм гэж бодсон. Ягсэн пастор нэг юм аягтай юм авчрангуутай усан ангуутай ёо эцэг Есүс нэр дээр тэгэл зүгээр ус ингээд гойдсан нэг тусал ноцсон тэгэл өрүүч болоо өрүүч бол юуч мэдрээгүй бүх усан асгсан бол болох байсан ч юм болов аа
Усны хэмжээ нь жижигхэн байсан учраас юм мэдрээгүй ч юм болов. Ян зэн зэн юм боддгийм байл. Яг тэр хүн. Тусаагаурын хүүхд тохгүй би. Энэ шиг ингээд тусаагаур гэдэг нь шүү. Тусаан. Булгалтын хүүхдүүд наач юм байх. Та нар ингээд бот. Хэрвээ хэлбэр чухал байсан бол тусаагаурын хүүхд өдөө зэрэгтэй явж байгаа бол булгас булгуурын хүүхдүүд бүр инээс илүү явах юм шүү. Гэтэл яасан? Яагач. Миний юу ярьж байгаа ойлгож байгаа юм уу? Тэгэхээр бидний гол анхаарал нь яаж усан бодлого хийдэг чухал биш. Яаж үсээ багтдаг чухал биш. Хэрхэн улс төрийн үйлс бодлоготой байдаг нь чухал биш. Харин нэг бие болсон гэдгийг мэдэх хэрэгтэй. Бид нар нэг бие. Бид нар биеийнхээ хэсэг тэнцэх ямар ч сайн зүйл байх. Гэтэл бид нар төгс биш. Бид нар биенийгээ гомдоод харин биенийгээ уучлах хүлцэн төвчих нь ямар чухал. Тэгээ нэгдүгээр Христийн биет нэгдлийг бид нар юун дээр харж ирэх хэрэг бид нар яг нэг зүйлийг адилхан зүйлийг хамтдаа хуваалцдаг гэдгийг ойлгох. Хоёрдугаар нь Бурхан чуулган дотор ийм нэгдлийг удирдлагаар дамжуулан тогтоод. Тэгм ч 7-10 дугаар эшлэлтэй хэлсэн юм. Харин Христийн бэлгийн хэмжээгээр бидний хүн нэг бүрт нэгүсэл өгөгдсөн байв. Хүн бүрт нэгүсэл өгөгдсөн буюу хүн бүрт бэлэг өгөгдсөн юм. Тэгэд энэ бэлэг нь яаж өгөгдсөг? Тиймээс тэр өндөр дээш гарахтаа тэр олдлыг олдсож хүмүүс бэлгүүд өгсөж гэж хэлдэг. Тэр дээш гарсан гэдэг нь тэр бас газрын доод хэсэгт буусан гэдэгс өөр ямар утгатай вэ? Доош буусан тэр нь бүх юмсыг дүүрэхин тул бүх тэнгэрийн дээр гарсан тэр өөр юм. Тэгээд тэр заримг нь ч зарим нэгжүүлж буюу тэр бэлгүүдийг тараасан тухай гэж. Яг энэ тал дээр дуулал номдэр өгүүлсэн. Дуулал номын 68:11 дээр хэлсэн. Тэр өндөрт гарч олзлогчдыг дагуулж гисэн. Дуулал номдэр ишүүлсэн. Есүс Христ аврагч өндөрт гарах болно. Тэгээд олзлогчдыг дагуулж болно. Тэгээд тэдний дээр бэлгүүдийг асгах болно. Бид бүгдийн дээр Христийн бэлгийн хэмжээсээр хэмжигдэн өгөгдсөн нэгүүлсэн байгаа юм. Энэ нь Христ өөрийн чуулгандаа сүнслэг бэлгийг өгөхдөө хүлээн авч байгаа хүнээс нь үл хамаар. Зөвхөн өөрийн зорилгын дагуу хүн бүрт бэлгийг өгдөг гэдгийг хэлж байна. Хэн ч өөрийн хүч чадлаар эсвэл өөрийн сайн эсвэл муу учраас бэлгийг бага авдаг, сайн учраас бэлгийг их авдаг гэж байна. Христ өөрөө. Христ нас барсан, тэгээд 3 хоногийн дотор үхлээс дахин амьсан. Тэгээд тэр өргөгдсөн. Есүс Христ өөрийгөө өргөгдөх нь ямар чухал вэ гэдгийг бичээд хэлсэн. Тэр Иохан номын 16-ын 7-д ингэж хэлсэн байна. Би танарт үннийг хэлж байна. Миний явхан танарт хэрэгтэй. Тэр би явахгүй бол туслагч танарт руу ирэхгүй. Харин би явбал өөрөө түүнийг танарт илгээх болно гэсэн. Нэгсэндээ эзэн юу хийчихээ гэвэл би явах үед та нарын дэнд ариун сүсийг бэлэг бууж ирэх болно гэсэн. Хэрэв би явахгүй бол бэлэг ирэхгүй гэсэн. Тэр дээш өгөхдөг үед бидний дээр бэлэг ирсэн. Ингээд энэ бэлгийг тэр үрчлүүл юм хийсэн гэхээр тэр заримыг нь заримыг нь заримыг нь хийсэн. Тэр заримыг нь хийсэн. Энэ бол удирдлагын үйлчлийн зорилгын тухай хөвч. Нэгдүгээр удирдлагын үйлчлийг бурхан өөрөө сонд. Энийг бурхан л өөрөө сонд. Тэмчс энэ дэр хинч илүү дутуугийн тухай яриа байж болох. Тэр өөрөө энэ хүү удирдлагын бэлгийг бий болгосон бас энийг хэн төхөө мэддэг. Энийг хэн нэгэн хүн бодож жолоогүй бас хэн дуртайч гуугаад авахгүй. Энийн тэнгэрлэг ёр бусын байсур бөгөөд хэн нэгэн хүний урилгаан эсвэл хүслээр томилогддог зүйл биш юм аа. Тэр заримыг нь зарим хүмүүс үүнийг таван талд үйлчлэх шиг. Яг л тэр энэ таван зүйл байна гэж үздэг баг. Юу лээ? Тэр заримыг нь нийлч, заримыг нь нэшүүлэх, заримыг нь сайн мэдээ тунхаглах, заримыг нь хончин ба багш. Харин яг грек хэлэндээ хончин ба багш гэдгийг хончин багш гэдгийг яг нэг зүйлийг хоёр зүйлээр нь тайлбарч хэлсэн гэж тэр тэмц утгатайгаар бичсэн байх. Тэмц шас зарим хүмүүс энэ бол дөрвөн бэлэг авсан юм байна. Хончин ба багшид нэг бэлэг авсан. Яг үүндээ тоо чухал биш. Тэр таван талтай байна уу? Тэр дөрвөн зүйлтэй байна уу? Тэмц чухал. Харин энэ бэлэг юуны төлөө өгөгдсөн бэ гэдэг нь чухал. Үүндээ энэ бэлгийн зорилго юу гэж? Ариун хүмүүсийг бүр чуулганыг нэгэн бий болгож үйлчлэл бэлтгэх юм. Энэ дотор эвнэгдэл орсон. Тэрэс энэ тэр бэлэг авсан хүмүүс өөрсдийн хүмүүсийг бий болгодог юм биш. Христийн хүмүүсийг бий болгодог. Өөрсдийн фенүүдийг бүтээдэг юм биш. Христийн фенүүдийг бүтээдэг.
энэ христийн фэн байвал өөрийгөө христийн фэн гэж бодож байгаа бол христийн улаан фанаат нь аа танад тэгээд яг үндэ хөлнгийнхаа дэмжиж байгаа баг дээр ингэхгүй дээ танад яаж аамен аамен танад яг нөгөө дэмжиж байгаа хөлнгийн багч нь байх бол яах вэ та эс христийн фанаат нь За арай гэж за за яг хөө яг хөө энэ хүлээгээд авчихъё. Инксэд энэ бол нэг бие. Бидний нэг бие дотор бэлтгэх. Тэг хүмүүс ядгтаа хин илүү бай. Яг элчин жугал юм уу? Хин жугал юм. Оо би элчин билег аваастаа. Энэ иш үзүүлэгч чинь билег аваастаа. Оо би тэр чинь энэ чулууны суурин болж штэ. Бидийн дими юм. Үйлчлэл бид нар Христийн биеийг хамтдан байгуулах тухай ярьж байгаа болохоос нэг бие болгож байгуулах босох тухай ярьж байгаа болохоос биш хин нь илүү дутуу байх тухай яриаг Тэгээ би дорчхон хэлж байна. Илч гэж хин бэ? Бурхны ажил хийхэд дуудагдсан илч. Харин өнөөгийн үеийн илч нарыг анхны үеийн илч нартай яг адилхан гэж бодож болохгүй. Учир нь анхны дуудагдсан тэр 12 илч бол Христтэй хамт амьдэрсэн, Христийг сонссон, түүний амнаас сургаалыг сонссон энэ илчийн тухай ярьж байна. Түүний дараах үеийн элчнэр буюу өнөө үед байгаа элчнэр энэ нь анхны үеийн элчнэрээс тэдний бичсэн захидлуудаас сурсан явж байгаа юм. Анхны үеийн элчнэрээр дамжуулж ирсэн өөрийнхөө шин гэрээ буюу өөрх үгийг бидэнд бүтээсэн бол одоогийн элчнэр үгийг бурхны үг шинээр бидэнд бий болгодог. Харин аль хэдийн өвөгдсөн байгаа үгийг бидэнд цааж өгдөг. Иш үзүүлэгч нь мөн адилхан. Өнөөдөр иш үзүүлэгч үйлчлэл байгаа. Иш үзүүлэгч нар байт. Гэхдээ энэ нь яг хуучин гэрээний иш үзүүлэгчтэй адилхан бас биш. Яг л хуучин гэрээний иш үзүүлэгч нь яг Бурхны ам болж ирсэн бол харин шинэ гэрээний иш үзүүлэгч нь Бурхны бичгдсэн бичээс юм даа. Ирээдүйд болоод одоо үеийг бид нэр дүгнэж бас ялгах салах чадрын дагуу сүмд үйлчлэж байна. Зарим хүмүүс иш үзүүлэгч гэхээр хуучин гэрээний иш үзүүлэгчтэй яг адилхан гэж бодох юм. Үгүй. Шинэ гэрээнд иш үзүүлгийн бэлэг аваасан талаар илүү их хүндсэн байдаг. Тэгм учраас шинэ гэрээнд иш үзүүлгийн үүс хийж байгаа хүмүүс нь Бурхны үсгэн бэлэг аваасан дагуу бид нар үйлчлэдэг. Гэхдээ тэдний амнаас гарч өв бүр Бурхны үг биш гэдгийг та ойлгох хэрэгтэй. Бурхны тэдэнд илчилсэнийг тэд өөрийн үгээрээ тайлбарладаг юм. Тэгэхээр заримдаа иш үзүүлгийн үүс хийж байгаа хүмүүс өөрийнхөө амнаас гарч өв бүрийг Бурхны үг гэж хэлдэг. Тэнд дотор байгаа ерөнхий санаа, ерөнхий хилэгдэж байгаа зүйл Бурхан тэр хүн ойлгуулж илчилсэн зүйл байдаг. Харин тэрийг өөрийнхөөгөр тайлбарладаг гэдэг нь ойлгомжтой. Тийм учраас энэ хоёр ялгаатай ойлголтыг бид мэдвэл. Тэгэхээр сайн мэдээ тунхаглагч энэ яг сайн мэдээг тунхаглан номлох бэлэгтэй нэг хаан ч гэсэн сайн мэдээг ярьдаг хүмүүс. Пастор болон багш гэдэг нь Бурхны үгээр хүмүүсийн хонин сүргийг хариулж байгаа нэгэн. Мэдээж зарим хүмүүс энэ хоёрыг салгадаг бол зарим хүмүүс нэг гэж үздэг. Аа яаж үздсэн байсан нэг ялгаагүй адилхан зүйлийн тухай ярьж байна. Энэ нь Бурхны хүм хонин сүргийг хариулдаг юм. Тэгвэл энэ нь Бурхны үгээр тэрийг хичээд үүд хойрч байна. Тэр эзэн энэ бэлгүүдийг өгсөн. Хүн бүрт тэр бэлгүүдийг өгсөн. Зарим нь ийм бэлгийг удирдлагын бэлгийг авдаг бөгөөд энэ удирдлах үйлчлийн бэлэг нь хүмүүсийг Христийн дотор нэг бий болгож өсгдөг, бэлтгэдэг юм аа. Амен. Тэгвэл өнөөдөр ямар нэгэн ийм үйлчлийг хүлээж авсан гэж итгэж байгаа хүн байвал та өөрийнхөө хүмүүсийг бэлтгээгүү. Бурхны хүмүүсийг бэлтгэж Христийн дотор нэгэн биеийг бүрдүүлж байгааг бүү мартаа. Хамгийн сүүлийн төгсгөлд нь бүгдээр 13-аас 17 дугаар ишлэг үзээд дууссан. Ариун хүмүүсийн төлөх Бурхны хүсэл юу юм бэ гэдэг нь энд сарч байна. Бид бүгд итгэхгүй ба Бурхны хүг мэдхгүй дор нэгдэх хүртлээр төлөвсөн хүн болтлоо Христийн дүүрэл чанарын хэмжээ төлөө ингэх ачаа. Бид цаашид хүүхэд байхад болж давлгаанд энд энэ шидэгдэн аливаа номлын сарх хүмүүсийн овмиг болно. Залхаа хувилдааны башаар хар туугдлгүй үннийг барьж ингэхтэй харин хайрын тэргүүн болох түнөд Христөд бүгд талаар өссгөө. Хэсэг нэг бүрийн зогссоо үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангаж байдаг зүйлээр хамттай холбогдсон нэлж буй бүхэл биеийн Христээр хайр дор өрийгөө босон барихын тулд биеийн өсөлт бий болдог юм аа. Хажуутаа хүмүүс яа яа дууслаа шүүш. Ариун хүмүүсээс Бурхан яг юу хүссэн бэ? Ариун хүмүүсийн талаар Бурхан яг юу төлөвлөсөн бэ? Итгэлийн нэгдэлт хүртэл өссөнсөө гэж хүсэж байна. Бүгд итгэхгүй гэсэн.
энэ нь итгэлийн нэгдэл, энэ бол бидний явж сүлэнсэн өдөртөгчөд дамжуулан бэлтгэгдэж байгаа эхний зэрэглэл нь. Бид итгэлээр дамжуулж эзэн дотор нэгддэг. Христ дотор нэгдэх нь Бурхны зориг гэдгийг бид нэгдүгээр бүлгийн 10 дугаар эшлэл бас 3 дугаар бүлгийн 6 дугаар эшлэлээс харддаг. Хайр үндэснүүд олон бол бүх хүмүүсийг сайн мэдгээр дамжуулан Христ дотор нэгдэх нь Бурхныг хүссэн юм аа. Тэр үед хамгийн ихдээд бид ариун хүмүүсээс Бурхан юу хүсэж байгааг итгэлээр дамжуулж бид нэг байх нь Бурхны хүсэл байх нь. Хоёрдугаарт нь Бурхны хүг мэдлэг мэдлийн нэгдэл гэсэн юм аа. Мэдээж бас л адилхан удирдах үйлчлэл бидний аяас авсан хүмүүсийн үйлчлэлээ үйлчлэлээр дамжуулж ариун хүмүүс нь Бурхны хүү Христ Есүсийг олон мөлөө таньж мэдэн сүмсээр итгэлээр өсөх гэж. Бид нар Бурхныг таньж мэдэх тусмаа бид нар Библийг ойлцдаг. Би нэг гэр бүлийн талаар нэг жишээ ярьсан танаа санаж байна уу? Эхнэр нөхөр. За бүгдээ хэлэхгүй. Энэ хин гэнэ үү? Баруун гар нь чинь хин байж таарах уу? Нөхөр байж таарна. Зүүн гар нь хин бах уу? Эхнэр байж таарна. Энэ хин байна? Энэ хин бэ? Эхнэр нөхөр байна. Бүгдээ жоохон чанга хэл чинь энэ хин гэнэ? Энэ хин бах уу? За зарим хүмүүс нөхөртөө жоохон гомдсон юм уу яасан ийг бол юм. Эхнэр нөхөр хоёр хоёулаа бурхан руу ойртох үед Библийг ойртох. Бурхан руу ойртох Библийг ойртох. Амен. Түл яг үүний адил бид бүгд тэр бурхан руу ойртох үед бид нар Библийг ойртох. Бид нар Библийг хүлээж авч чадахгүй байгаа нь бид нар бурхан руу ойртох ойртохгүй байгааг харуулдаг. Зарим итгэсэн маш их чимээгүй цаг игээд Библийг уншаад энэ дэлгүүр санаа сургасан суугаад байгаа хэрнээ хажууд байгаа дэрэгд байгаа хүмүүсийг хүлээж авч чаддаг. Шаал мэтрэл бат ийм хачин юмнууд сүмд яваад сүмийн нэрийг бодралж байгаа байхгүй юу? Яг энэ юу хэлээд байна гэхээр энэ хүн өссөөгүй байгааг харуулад байна. Христ руу ойртох тусмаа Есүс Христ гэрхэн нүгэлтнүүдийг хүлээн авсны адил та хүмүүсийг хүлээн авсурдаг. Та хүмүүсийг ялварж гадуурхан таны хувьд инээдтэй зүйл болдог. Энэ боломжгүй зүйл бол хүн үржигтэй чи дөржтэй хаа дөржийн дэрэг байв зүгээр туяа нэг сонио гэж хэлэхэд тэр та гайхна. Яагаад туяа сонио гэж таны хувьд утгагүй санагдана? Яагаад гэж та Христ рүү өсөж байгаа учраас. Хэрэв тэр нь утгатай санагдаад байвал та болоогүй л байгаад биш. Окей. Христ хин нэгний гадуурхан гэж та бодож байна уу? Есүс Христ энэ дотроос зарим нэг хүмүүсийг харита хүмүүсээ та чи нас босон дэмий байхаа гэж хэлмэж бодож байна. Энэ нөгөө хүн бүрийг Есүс Христ хүлээж авсан. Энэ нөгөө хүн бүрийнхээ Есүс Христ загламаа цогт нас барсан. Энэ нөгөө хүн бүрийнхээ Есүс Христ үхлийг ялж дахин амьдсан юм. Бидэнд өгсөн үйлчлийн хариуцлагад өөр өөр болж бид яг адилхан нэг биеийн нэг хэсэг. Дараа нь 3 дугаарт нь төлөвсөн хүн болтол Христийн дүүрэн байдлын чанарын хэмжээнд хүрэх юм аа гэсэн. Цаг хугацаа өнгөрөх тусам бид нар нас нам суух биш, суудаглаа. Гэхдээ энэ бидний цорын ганц зорилго биш. Харин Христийн дотор төлөвсөн өсөж Христ руугаар болох юм байна. Инх тусмаа бид нар яг бие мэд хамттай ажиллаж сурдаг. Бид нар төлөвшөж өсөх тусмаа бид нар бий болж чаддаг. Сүм чулуунууд оршин тогтнож нэгэн бий болох гэж ямар их цаг хугацаа шаарддаг гэж. Бас сүм чулууныг оршин тогтны нэгэн бий болохын эсрэг муу юусс ямар их ажиллаа хийдэг гэж. Бидний төлөвшөлтийн гол хэмжүүр бол Христ байх. Тэс би биш, таач биш. Бид нар хэн нэгэн хүнийг хараад энэ хүн шиг болох юмсан гэж бодох нь та маш буруу бодож. Та тэр хүнийг танд харагдж байгаа хэсэг нь харагдж байна. Танд харагдаагүй хэсэг нь аюулт биш. Хажууд байгаа хүмүүс миний танд харагдахгүй хэсэг чинь бас л аюулт. Харин Христийн харагдж байгаа бидний мэдж байгаа бидний мэдхгүй байгаа бүх хэсэг ямар анхуу гайхамштай гэж. Тэр учраас бидний хэмжүүр Христ байх. Есүс Христийн дүүрэл хүртэл бид өсөх ёстой байна. Дөрөвдөөс нь үүний үр дүнд бид цааш хүүхэд байхаа болж давлгаан дэн дэн чилэгдэн альваа номлын сар хүмүүсийн овмих болон залхаа хувилдааны башир аргад туугдлахгүй явах болно.
Ариун хүмүүс бэлтгэдэх үед хүүхэд байха болдог. Ингэснээр бид өөрсдийн итгэл дээр боловсруулдаг. Альваа залим ихэнд хуурдахгүй байдаг. Өсөөгүй нэг нь яг л хүүхэдч. Таныг чихрээр хуурхад хуурхгүй үстэй одоо. А? Одоо таныг чихрээр хуурхгүй үстэй. Бүгдээ энийгээ дагаад чихрэн дуртай хэвэрэл байна уу? Хуурдчих уу? Одоо бид нар чихрээр хуурдахгүй. Тэр үед өнгөрсөн. Тэр хаан өссөн тэр 2000 жилийн өмнө хэвэл юм уу? Одоо бид нэг ани өөр юмар хуурч магад. Өнөөдөр өнөө үед тэр сэтгэгч зарим хүмүүс маш их хуурддаг. Буруу сургаал, буруу гаж буруу сургаал номлоо явддаг. Яг энэ хэлсэн аливаа номлолын давлгаанд туугддаг. Яагаад гэж тэд нар өсөхгүй байгаа учраас. Тэд нар итгэлээр сүнсээр өсөхгүй байгаа учраас тийм сонин содон юм дурлаад явж байдаг. Өнгөнд тэгэл библик кодоор тайлгууд оо. Библик кодоор тайлна гэдэг библ өөрөө хизээ хэлсэн юм. Энэ шин тэнгэр газар гэдэг гаж буруу урсгал өнөөдөр хүмүүс ямар хаанаас гарч үсдэгэж хилдэггүй ерөөсө таг нууц зүгээр хурцэл библик чихэн яг библик библиэр нь тайлбар гэж хүмүүсийн толгойг эргүүлдэг. Үүнийг гүсэн байгуулт хүн хингэж лима хийдэг солонгос хүн байв. Тэр хүн өөрийгөө миний дотор Есүс оршин байгаа. Би ганцаараа библик тайлсан гэж. Заад. Тэр хүний тайлсны дагуу ярих нь зөв бөгөөд бусад хүмүүс библик хийж тайлж чадахгүй. Тэгээ худлаа. Энэ бол гаж сургаал. Бурханыг та тийм өчүүхэн гэж бодоё. Урд нь ийм би хэлсэн байдаг, Есүс өөрөө хэлсэн байдаг. Миний нэрээр олон хуурамч илүүцүүлэгч ирэх болно. Христ энд байна, тэнд байна гэж та нар битгий хууртаарай. Энэ ээж бурхан гэсэн энэ шашныг, энэ худал буруу сургаалыг үүсгэн байгуулж, энэ ан санхуа гэдэг хүн чинь өөрийгөө Христ гэж хэлсэн. Дахин хэлсэн Христ. Тэгээд тэр хоровгийн мөнх усыг үзэхэд олон дагалдагч нар сэтгэлээр унж түүний сургаалаас сутчихсан. Харин дараа нь түүний гурав дахь хинэр болсон энэ одоо хин бэлээ те. Янжин лам, чанчин лам гэдэг нэ. Чанчиг ханч сам бүмтэй. Энэ нэмэгтээ өөрийгөө ээж бурхан болгоё. Ямар эрүүл ухаанаар та хүн өөрийгөө бурхан гэж хэлэх итгэж чадчих юм. Би бурхан гэдэг хэлвэл та итгэх үү? Битэд ими ярина. Тэгсэн хэрнээс нэг солонгос имээ өөрийгөө бурхан гэж хэлж итгэчихэд байгаа. Тэгээд үндэ энэ бүх гаж сургаалтнуудын хамгийн эцэг зэг нь юу гэж? Тэд нар өөрсдөө ашиг хонжоо олж байгаа. Мөн гаж шашин. Эсвэл тэр өөрөө л баяжсан. Үр хүүхдэнд баяжсан. Түүний өөрийнхөө одоо өөрт нь итгэж найдсан хүмүүсийг гудамжинд явуулж, гуйлга гуулгуулж, юм заруулж, бүх олсон мөнгөө зөвхөн тэр үндүүл үү. Миний юу хэлж чадах та ойлгож байна. Бид нар хүүхчиг байх тусмаа л илүү тийм сонин юм дуртай сонин судан. Өөрсдийнхөө гарал үүсийг хэлдэггүй. Ямар сүм чуулганаас сүм чуулган байдаг ярьдаггүй. Ийм номлуудаас та нар зайлсхийх ёстой. Энэ номлууд аюултай. Өнөөдөр солонгос бүхэл бүтэн нэг төв. Яг энэ номлол толгоёо эргүүлээд буцаад зүүн зав дээр явж байгаа хүмүүс туслахын төлөө ажиллачихэд. Тэд нэг л гаж буруу урсгалууд хүн нэг л автаж яг энэ сүнслийн нөлөөнд орох үед тэд нэг гэр бүл үр хүүхдээ бүгдийг нь унасан хайд. Ажил бол бүгдийг нь хайд. Учир нь ихэр гаж сургалуудын хамгийн гол явсаргаа эцэг зүйн үүд гэхэд хүн өөрсөөрөө дамжуулан тодорхой тооны хүмүүсийн танд орох ёстой. Тэгвэл аврагдана гэж байна. Өнөөдөр энэ шин тэнгэр газрынхын тэр код модоор тайлаад байгаа янз янзын илчил ном яриад байгаа хүмүүс тэд 144,000 хүний тухайд ярьж байгаа. Одоо 100-аас гаруй мянган гишүүнтэй гэдэг юм байлаа. Тэгээ одоо нэг 40,000 хүн олчих юм бол тэгэл Есүс ирээл тэгэл бүх юм цаахан болно гэж. Стоп гордвоо. Бид нар энийг мэдэх хэрэгтэй. Библиэд 144,000 хүний тухай өгүүлэхдээ бэлэгдлийг өгүүлсэн болохоос биш. Яг 144,000 хүн л аврагдаад болсон нь аврагдахгүй гэж өгүүлээгүй юм дий. Бид нар ойлгов. Ялангуяа элчил номноос ер нь буруу сургаалууд их жишээ татдаг. Яг тэр элчил сургаал нь ирээдүйн тухай өгөөс учраас хинч мэдэхгүй. Тэгвэл хүмүүсийн мэдэхгүй зүйлээр тоглодог. Мөн буруу сургаалууд яадаг гэж үргэлж Библиэд тодорхой хилээгүй зүйлийг авч ярьдаг.
Тэгээд тэр тодорхой хэрэгдээгүй байна гэдэг нь тийм чухал биш зүйлийг тодорхой хэлээгүй шүү дээ Библи. Тэгээд Библийн маш чухал тайлбарыг би танд хэлж өгмөр. Библи нэг юм тайлбар. Библиэл тэр хамгийн энгийн санаа нь хамгийн гол санаа байдаг. Хамгийн энгийн санаа гол санаа. Эс юу ч ойлгомжгүй тодорхой болсвол энэ гол санаа биш. Хэрэв ээж бурхан гэж үнэхээр байгаль өссөн бол энэ загтал биччихсэн Паул ич маш тодорхойгоор бичих байсан. Хамгийн энгийн нэр хүн ойлгохоор бичих байсан. Гэтэл тийм байх. Кодор тайлбардаг байсан бас их л байсан. Тийм байх. За уучлаарай. Гинт. Эмэр явчихлаа. Одоо цаг яа цаг мөлий явчихсан. За одоо дуусгалаа шүү дээ. За юу яваад байна аа. За бүгдээрээ хүүхэд байха болцоо гэдэг хөө. Ян зэнзэн сонин содон юм л бүү. Эзэн дотор өнхөр өсөж бэлтгэлийг хүсчээр сүм чуулгынхаа пастор удирдагчийн чиглүүлгийг хүлээж. Тэгээ 15 16 хилэд одоо би дууссан. Үннийг барьж ингэхдээ хайр харин хайрын тэргүүн болох түнөөд Христос бүгдлээрээ өсөцгөө гэсэн. Бурхны гэр бүлийн гишүүд болсон бид хэрхэн бие биетэйгээ харилцахаар өгүүлж байна. Ямар ч үед хайраар хандах боловч үнэн бидний гол зогсох шугам байх болох юм гэсэн. Тэгээ энэ дээр Самсрын бат бол юу гэж хэлсэн гэхээр хайр үнэн хоёр үгүй хайр нь үнэн дор бүтэн болдог юм аа. Хайраар үннийг далдаж болохгүй хүмүүс. Заримдаа Христэд бид нар хайраар үннийг далдлаа. Заа заа Христийн хайраар бол өнгөрөөч. Өнгөрөөнө гэж юм байна. Бид нар зэмлэх ёстой. Бид нар сахилжуулах ёстой. Бид нар биенийгээ босгон байгуулах ёстой. Эргээд бид нар эзэн дотор хүлээж авсан. Тэгээд бид нар зөвхөн түүнээс туслаа өсөхгүй түүний дотор түүгээр түүн рүү бид нар өсдөг. Чуулган Христгүйгээр жинхэнэ нэгдлийг бий болгож чад. Ямар ч бүтэц зохион байгуулалт байсан чуулган Христ дотор энэ нэгэн бий болж чад. Үнэн таны дотор байсан. Хайр үнэндээ суурилагдсан байх үед энэ бол агуу өөрчлөлт. Хайр бол сэтгэл хөдлөл гэж зарим үг үгүй. Хайр үнэнээр суурилсан байх шээ. Хамгийн сүүлд 16 дахь эшлэл хэлсэн хэсэг нэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос бүрийг хангаж байдаг зүйлээр хамттай холбоотой нийлж буй бүхэл бие нь Христээр хайр дотор өөрийгөө босгон барихын тулд бие үсдэг бий болгодог. Төлөвшөлт болон өсөлтийн нэг гол суурь бол чуулганы өдөртөгч болон гишүүн бүр. Чуулганы өдөртөгч болон гишүүн бүр өөрийн хийх ёстой үйлчлээ сайн хийх. Хэрв ингэж чадвал Христийн бий болсон чуулган өсөн төлөвш болно. Чуулган нэг пастраа нэг үдирдэгчээс бол өсөх юм биш. Чуулган чуулганы бүх гишүүдээр дамж өсдөг. Чуулганд хинч илүү эсвэл дутуу гэж байдаг. Чуулганд хамгийн чухал хүн гэж байх. Чуулганд байгаа бүх хүмүүс үнцэнтэйгээр бүх хүмүүс хамгийн чухал. Ягаад гэвэл энэ бүх хүмүүсийн төлөө Есүс залмаа цуглагдсан юм аа. Чуулганд байгаа үйлчлэлийг илүү сайн үйлчлэл муу үйлчлэл байдаг. Чуулганд байгаа үйлчлэл бүхэн үнцэнтэй бөгөөд үүгээр дамжуулан Христийн бий гэсэн юм. Хэрэв та өөрийгөө амьд сүмийн жинхэнэ гишүүн гэж бодож байгаа бол та амьдралдаа нэг удаа ухтагч гэж үзээрэй. Нэг сарын туршид. Та бодож байгаа оо пастор яаж болох вэ? Ухтагч нартай очиод за ирэх сарын туршид би ингээ ухтагч хиймээрэн яах вэ гэж асуу. Тэд нар сайхан хэлээд өг. Тэгэл сайхан цэгэр хантаацаа өмсөж хол ухтагч хийгээд бүтэн сарын туршид хүн бүхнээс төрүүлж хурчиж хүмүүсийг ухтаж яваад хүн бүхний явсны дараа сүмэ хаага явдаг ухтах үйлчлийг хийж үзээ. Амд үсэн итгэж сараа би таанад бас ятгаж урайж бүгдээрээ эсийн бүлгийн өдөрлөгч болоход төлөвшөн өссөн. Өнгөрсөн жилүүдэд та эсийн бүлгийн өдөрлөгч хийж яваад одоо шантраад хийж чадахгүй бас таны зүрхчин хөтсөн. Аа хэцүү юм байлээ гэж бодож яваад уучлаарай тэр үед үргэлж хамт байж чадаагүй. Харин одоо бүгдээрээ цоо шинээр эхлэе. Тэгээ бүгдээрээ би энэ хамт байж Христ дотор сайн өдөрлөгч дагалдагч шиг төрүүлцэх. Амен. Өдөр хамт босцгоё. За өнөөдрийн номлол нэг цаг боллоо уучлаарай. Ер нь бол би аль болохоор тийм урт номлохгүй байхын хичээдэг танаа мэдчихэж байгаа. Бүгд төр хүүхэд байха болсон. Энэ тентгийн сонир хачи юм бүү болов уу? Зөвхөн үнэн дотор Христ дотор бүгд төр өссөн. Есүс Христ тийм бидний дотор байгуулж байгаа энэ юм нэгдлийг бид төр хадгалцгаая. Эцсийн дүгнэлт хэлэхэд Бурхан өөрийн чуулган дотор ийм нэгдлийг тогтоосон.
бид нэг бие дотор байгуулагдсан өсөж байгаа ариун хүмүүс. Хүн бүр Бурхны дуудлагад ор зохистой амьдрахаа юм байна. Тэгэхээр ингэж харах нь шүү дээ бүгд ээ. Ив нэгдэл гэдгийг Христ дотор Христийн ив нэгдэл гэдгийг бид нар ив нэгдлийг бий болгохгүй бол ядраал яах вэ гэдэг юм шүү. Эцэг бидээс ив нэгдлийг бий болгосон гэдгийг бид нар мэдж таньж тэр айдл зүйлсээ бүлээн төшөөж ойлгож дарахгүй. Ялгаатай зүйлсээр биелгэ хүссэн төвчж хамт явахыг хэлчихв. Тэвчээс энэ нь сүнслэг зүйл, сүнслэг зүйл. Бүгд эсний өмнө залбирцгаая. Эцэг амьд үсэнд төссөн ив нэгдлийн төлөө бүгд талах энэ сүнд байгаа ив нэгдлийн шиг л биш. Христийн бид байгаа ив нэгдлийн төлөө талахцгаая. Халелуя. Оо хитцэмэн тань баярлаа. Халелуя. Оо рабаба шиталалалара масанди. Halleluja, ich hitze mir denn. Tau kein Abo rechnen. Tau rechnen. Tabidit und Oris und Sermis, nicht die Bios und dann bei ihr leisten. Tenny, bitte der Bios und nicht die. Und nicht die wieder Tennis. Mit ich was Hamrat schafft hat. Hitze mir denn bei ihr, Jesus in der үнэхээр энэ ив нэгдэл дотор өсөлтийн тусаар эцэмээ тань талар бол. Энэ ив нэгдлийг хадгалж хамгаалсан та намайг ашиглаа. Эцэмээ энэ ив нэгдлийн эсрэг би зогсмоор байна. Есүс нэр дээр амен. Адам бүтрэх чухал юм ярих чинь, чухал чухал юм хэлэх чинь тэдэрэг бие биендээ. Энэ амьд үсэн маань төгсөн биш шүү гэж бодож байна. Харин төгс нэг юм зүнд оршиж юм аа гэж тайлбар. Энэ бол Бурханаас бидэнд өгсөн сүнслэг мань гэр бүл. Бурханы бидэнд өгөгдсөн энэ хүмүүсийг хайрлаж, үлсэн төлчөж, өдөр хамтдаа бидний хайрцаг хэлцгээ. Эхэд таны өрөөх болтугай. Амен. Гэсэн үгтэй таны өрөөх болтугай.